2017 оны эзэлт ерхий шалгалтын газар зүйн хичээлийн ерөнхий бэлгүүрийнт бол харагдаж байна. За бэлгүүринтээс бид бүхэн ямар мэдээллийг авах боломжтой вэ гэхээр за шалгалтын нэр болон хувцас, даалгаврын тоо болон оноо, агуулга, танин мэдхийн түвшинд харгалзах даалгавруудын мэдээллийг бол авах ёстой байдаг. За шалгалтын хугацааг харъя. За шалгалтын үргэлжлэх хугацаа бол нийт 80 минутын хугацаанд бол үргэлжилдэг байгаа. За шалгалтын даалгавар бол нэгдүгээр хэсэг буюу сонгох 50 даалгавар, хоёрдугаар хэсэгтээ одоо нөхөх харгалзах 4 даалгавраас бүрддэг. За даалгаврын оноожуулалтын хувьд бол одоо нэгдүгээр хэсгийн 50 даалгавар нь 76 оноотой, хоёрдугаар хэсгийн 4 даалгавар нийт 26 оноотой байхаар ингэж боловсруулагддаг байгаа. За танин мэдхийн түвшинийг аваад үзэх юм бол одоо танин мэдхийн түвшин бүрт харгалзах даалгавруудыг бол одоо хөнгөнөөс нь хөндлөө чиглэсэн байдлаар авч үздэг. За агуулгын хувьд аваад үзэх юм бол одоо агуулгаа хуваарлахдаа агуулгын багтаамж болон цагийн ногдлоос харгалзан үзэж агуулгаа хуваарладаг байгаа. За одоо эндээс ингээд танин мэдхийн түвшин бүрт харгалзах даалгавруудын хувь хэмжээг аваад үзэх юм бол за сэргэн санах түвшний даалгавар 20%, ойлгох түвшний даалгавар 30%, хэрэглэх түвшний даалгавар 20%, задлан шинжлэх түвшний даалгавар 20%-ийг эзлэхээр ингэж боловсруулсан байдаг. Одоо ерөнхий бэлгүүрийнтийг бол жил болгоны 5 сарын ихээр бол олон нийтэд зориулж бол нээлттэй байдлаар тавьж өгдөг. Тэгэхээр багш эцэг их болон одоо хүүхдүүдийн хувьд бол одоо тухайн жилд ямар агуулга, ямар хэдий хэмжээний даалгавар ирэх юм бэ гэдэг ерөнхий мэдээлэл бол ингээд ерөнхий бэлгүүрийнтээс бол авах боломжтой байгаа. За одоо нэг агуулга дээр хэм мандал агуулга дээр одоо ингэж жишээ аваад наривчлсан бэлгүүрийнтийн жишээг тавханд үзүүлье. За наривчлсан бэлгүүрийнтийн хувьд бол ямар онцлогтой юм бэ гэхээр дэд агуулгаараа задардаг онцлогтой байгаа. Дэд агуулгаараа задраад за мөн танин мэдхийн түвшин бүрдээ ингэж даалгаврын харгалзуулаад одоо зохиогч нартаа өгдөгөөр одоо энэ наривчлсан бэлгүүрийнтийн онцлогтой. За шалгалтын үр дүнгээ та бүхэндээ танин мэдхийн түвшин, дэвтрийн бүтэц, агуулга, дэд агуулга гэсэн дараалалаар хүргэе. За газар зүйн шалгалтын сүүлийн 3 жилийн үр дүнг одоо танин мэдхийн түвшин бүрт харгалзах даалгавруудын гүйцэтгэлээр наваад үзэх юм бол одоо сүүлийн 3 жилд одоо хөнгөнөөсөө одоо хөндлөгөө тийм шаталснаар бол одоо ингээд гүйцэтгэл нь бол буурсан үзүүлэлтүүдийг бол тавхан харагдаж байна. Өөрөөр хэлбэл одоо сэргэн санах түвшний даалгавруудыг бол хамгийн өндөр гүйцэтгээд эсрэгээрээ задлан шинжлэх түвшний даалгавруудыг бол тааруу гүйцэтгэж байгаа нь эндээс бол харагдаж байгаамаа. За шалгалтын үр дүнг одоо дэвтрийн бүтцээр наваад үзэх юм бол за нэгдүгээр хэсгийн даалгавруудыг бол ер нь сурагчид илүү гүйцэтгэдэг. За хоёрдугаар хэсгийн даалгавруудыг бол ер нь тааруу гүйцэтгэдэг нь бас харагдаж байгаа. За сүүлийн 3 жилийн шалгалтын үр дүнг авч үзье. За шалгалтын үр дүнгээс аваад үзэх юм бол за 2017 онд бол усан мандал агуулгын даалгавруудыг хамгийн өндөр хөвтэй гүйцэтгэж байсан бол 2010 тухайн жилдээ одоо хэм мандал дэлхийн уур амьсгал агуулгын даалгавруудыг бол хамгийн сул гүйцэтгсэн байгаа. За энэ үр дүнг одоо та бүхэн ингэж харж болно. За 2018 онд яаж гүйцэтгсэн юм бэ гэхээр за эдийн засгийн хөгжил ба байгалийн нөөц ашиглагдсан агуулгын даалгавруудыг бол хамгийн өндөр хөвтэй гүйцэтгээд эсрэгээрээ хэм мандал ба дэлхийн уур амьсгал агуулгын даалгавруудыг хамгийн сул гүйцэтгсэн байгаа юм аа. За 2019 оны үр дүнг харж үзье. За байгаль нийгмийн орчин агуулгын даалгавруудыг бол хамгийн өндөр хөвтэй гүйцэтгсэн. За хэм мандал агуулгын даалгавруудыг бол хамгийн сул хувьтай гүйцэтгсэн байгаа. Сүүлийн 3 жилийн хугацаанд бол хэм мандал агуулгын даалгавруудыг бол хамгийн сул гүйцэтгсэн байгаа нь бол энэ 3 жилийн үр дүнгээс бол харагдаж байна. За одоо ингээд дэд агуулга руу шилжээд харах юм бол за 2019 онд одоо хэм мандал агуулгаасаа агаарын чих тундас гэсэн агуулгын даалгавруудыг бол хамгийн сул гүйцэтгсэн байдал бол харагдаж байна. За одоо ингээд сул гүйцэтгэлтэй агуулгаас бол одоо жишээ даалгаврыг хэдүүлээ авч үзье. За энэ даалгавар маань одоо 2019 оны V хөлбөрийн 1-р хэсгийн 27 дугаар даалгавар байгаа. За энэ даалгаврын хувьд бол хэм мандал агуулга, агаарын чих тундас дэд агуулга, ойлгох төвшний 10 дугаар ангид үздэг хичээл байна. За даалгаврын зорилго нь бол үүлний төрөл, хэлбэр шин чанарыг тодорхойлох ийм зорилготой даалгавар байсан. За даалгаврын тавилыг авч үзье. Дээд мандлын үйл аль нь вэ гэсэн даалгавар байгаа. За хариултуудаас бол одоо сурагчид маань сэмжин давхраад гэсэн даалгаврууд хариултыг бол одоо авах ёстой байсан. За одоо эндээс хэдүүлээ хариултын мэдээлэлтэй танилцъя. За хариултын мэдээллийн хувьд бол за энэ даалгавар маань за хүнд хөнгөний хувьд бол одоо хүнд ялгах чадрын хувьд бол одоо тохиромжтой гарч ирсэн. За энэ даалгаврын хувьд бол зөв хариултыг бол нийт шалгуулагчдын 32.8% нь бол зөв хариулсан.
За бас одоо эндээс нэг одоо өөр хариултын хэлбэрийг харж үзэх юм, буруу хариултын хэлбэрийг харж үзэх юм бол 26.1% нь одоо өндрийн бөөн үйл гэдэг хариултыг сонгогдсон байгаа. За хүүхдүүдийн хувьд бол одоо үүдний шин чанар одоо өндрийн талаарх ойлголт бол эндээс бол сул байгаа нь бол харагдаж байгаа. За хүндрлийн зэргийн хувьд 32.8%-тай хүнд, за ялгах чадрын хувьд 31.3%-тай сайн. За даалгаврын тавилын хувьд бол тохиромжтой даалгавар гэж ангилагдсан ийм даалгавар байна. За тэгэхээр энэ даалгаврын хувьд бол одоо багшийн хувьд тухайн сэдвийн хүрээнд ажиглалт хийлгэж, тэмдэглэл хөтлүүлэх, за жишээ баримтаар ажиллуулж, тайлбарлах, чухал одоо мөн сонгох хэлбэрийн даалгавартаа хариултын шинжилгээ хийж бас багш нарын маань хувьд бол сурах хэрэгтэй байгаа. За сурагчдын хувьд бол одоо юу гэдэг нь сурах бичгээр байгаа үүлний дээд бол манлын даалгавруудыг одоо чийжлэхээс илүүтэйгээр хүүхд болгон одоо тухайн даалгаврын үндсэн дээр одоо ямар үүлнээс ямар бороо ордын, үүлний өнгө нь ямар байхад одоо ямар хурд тундас ордын гэх мэтчлэн одоо шинжилгээ гэж илүү мэдлэг ойлгохтой баттгал илүү зүгээр байдаг. За шалгуучлалтын хувьд бол одоо суур мэдлэгээ бол сайжруулах шаардлагатай нь бол эндээс харагдаж байна. За дараагийн даалгаврыг аваад үзье. За энэ даалгаврын хувьд 2019 оны ЭО хөлбөрийн 1-р хэсгийн 19-р даалгавар байна. За энэ даалгаврын хувьд чулуу мандал агуулга, дэлхийн гадаргуй дотоод бүтцийн дагуулгын танин мэдхүйн түвшний хувьд одоо ойлгох түвшний 10-р ангид үзэх даалгавар байгаа. Даалгаврын зорилгын хувьд бол дотоод үе давхарх бүрийн онцлог, зузаан, бодисын шин чанар зэргийг ялган тодорхойлох даалгавар байсан. За даалгаврын тавилыг хэдүүд авч үзье. Дэлхийн дотоод бүтцийн үе давхрыг гадаргаас гүн тийш өрших зайг зөв харгалзуулсан хариултыг сонгоно гэсэн даалгавар байгаа. За эндээс хэдүүлээ хариултын хувилбарыг авч үзье. За энэ даалгаврын хувьд хүндрлийн зэргийн үед 32.8%-тай хүнд, ялгах чадрын үед 47.1%-тай маш сайн. За тохиромжтой гэж ангилж багтсан даалгавар байна. За шалгуулагчид бол зөв хариултыг бол 32.8% нь бол зөв хариулсан. За харин 38.1% буюу одоо энэ анхаарал татж байгаа хариултын хувьд бол хүүхдүүд бол газрын давхаргын зузааны мэддэг боловч доод мант болон гадаад цөмийн зузааныг бол ялгаж чадаагүй сурагчид бол энэ даалгаврыг бол гэж гүйцэтгэсэн байгаа. За сурагчдын хувьд бол ер нь дэлхийн дотоод бүтцийн үе давхаргах түүний зузааны талаарх мэдлэг бол бас нэг сайн биш байна, асуул байна гэж эндээс бол харагдаж байгаа. За дараагийн даалгавар бол 2019 оны СЭ хөлбөрийн 1-р хэсгийн 44-р даалгавар байгаа. За тухайн даалгаврын хувьд бол дэлхийн бидний орон гэр агуулга, галактик ба нарны аймагдэд агуулга, за хэрэглэх түвшний 10-р ангид үздэг даалгавар байгаа. За даалгаврын зорилго нь аваад үзэх юм бол нар болон зарим моддын зайг харьцуулан тооцоолох ийм даалгавар байсан. За тавилыг авч үзье. Нар ба бархас бод хоёрын хоорондох зай 778 сая км. Энэ зайг одон орны нэгжээр илэрхийлнэ үү гэж тодорхойлсон даалгавар байна. За даалгаврын зөв хариулт бол 518 гэж хүүхдүүд хариулах ёстой байсан. За өөрөөр хэлбэл дэлхийгээс нар хүртэлх зай 150 сая км байдаг. Үүнийг нэг одон орны нэгж гэж үздэг байгаа. Даалгаврыг зөв хариулсан сурагчдын хувьд бол одоо бархас одын дэлхийгээс нар хүртэлх зайг нэг одон орны нэгжийн зад хуваагаад ингэж одоо зөв хариултыг гаргаж ирэх ёстой байсан. За хариултын хөлбөрийг харж үзье хэдүүлээ. Энэ даалгаврын хувьд бол хүндрлийн зэргийн хувьд 31.7%-тай хүнд, ялгах чадрын хувьд 50%-тай маш сайн даалгавар гэж гарч ирсэн байгаа. Зөв хариултын хувьд бол одоо нийт шалгуулагчдын 31.7% нь бол зөв хариултыг бол сонгосон. Харин одоо буруу хариултын анхаарал татж байгаа нэг бол 41.7% нь бол одоо шууд одоо хариултын өгөгдөлтөөр байгаа мэдээллийг бол одоо шууд буулгаж ингэж тавьж ирсэн. Өөрөөр хэлбэл бархас од нар хүртэлх зайг одоо зайны одон орны нэгжийг бол 778 одон орны нэгж гэж одоо шууд буулгаж ирсэн. Тэгэхээр шалгуулагчдын хувьд бол одон орны нэгжийн талаарх бол мэдлэг бол муу байгаа нь бол эндээс харагдаж байна. За одоо энэ хоёр даалгаврын хувьд бол тухайн багшийн хувьд холбогдох кейсийг судлуулах, за үеийнх хичээлүүдээр бас сайн ажиллах бол шаардлагатай. За хүүхдүүдийн хувьд бол одоо галактик одон орны нэгж, одоо гэрлийн жил, дэлхийн дотоод бүтэц болон одоо галт уушил, газар хөдлөл, дэлхийн томоохон тектоник хавтангуудын талаарх одоо баримтын шинжилгээ ухааны нэвтрүүлгүүдийг бол сайн үзэж, за мөн холбогдох одоо мэдээллийг одоо бусад мэдээллийн их сурвалжаас авч одоо хэвлүүлэх зүйтэй байгаамаа. За одоо энэ холбоосуудаар бол жишээлбэл ороод одоо яг энэ анхааруулж байгаа зүйлүүдтэй холбоотой бичлэгүүдийг авч үзэж болно. За өөрөөсөө мөн YouTube-ээс өөрөөсөө хайгаад бас мэдээллүүдийг бол авах боломжтой байгаа. За дараагийн жишг даалгавар бол 2018 оны ВВ хөлбөрийн 1-р хэсгийн 2-р даалгавар байгаа. За энэ даалгаврын хувьд газар зүйн зураг ба судалгаа, газар зүйн судалгааны арга хэрэгсэл дэдбүлгийн сэргийн санах төвшний 7-р ангид үздэг ийм даалгавар байна. Даалгаврын зорилго нь газар зүйн хэмжилтийн багаж хэрэгслийн талаарх мэдлэгийг шалгах даалгавар байсан. За даалгаврын тавилыг авч үзье. Агаарийн чигийг хэмждэг багажийг сонгоно гэсэн ийм даалгавар байна. За зөв хариулт нь бол
агаарын чигийн хэмждэг багажийг геограмметр гэдгээ гээд. V хөлбөрийг бол хүүхдүүд сонгох хэрэгтэй байсан. За хэдүүлээ хариултын хөлбөрийг харж үзье. За энэ даалгаврын хувьд бол хүндрлийн зэргийн хувьд бол 25.1%-тай хүнд, ялах чадрын хувьд 34.1%-тай сайн даалгавар болж ирсэн. За нийт шалгуулагчдын 25.1% нь агаарын чигийг хэмжихэд зориулагдсан багажны геограмметр ямаа гэдэг зөв хариултыг бол сонгогдсон байгаа. За харин одоо энэчээс анхаарал татсан зарим хариултуудыг авч үзэх юм бол 28.4% нь барометр, за 27.7% термометр гэсэн хариултуудыг сонгогдсон. За эдгээр хүүхдүүдийн хувьд ер нь бол хамгийн сайн сонссон буюу одоо сонсож байсан ийм одоо хэмжлийн багажуудыг бол нэрлэлсэн байгаа. Гэхдээ яг үүрэг зориултын талаар бол мэдлэг бол байхгүй. За 11.9% нь бол плюгер гээд энэ тэр хариултын хувьд бусдаас арай өөр харагдаж байгаа. За тэр сонголтын дээр бол хүүхдүүд одоо анхаарсан байж болж байна. За курвиметрийн тухайд бол одоо эдгээрээсээ бол яах нь шал өөр одоо мөрийн шугамын уртыг хэмжихэд зориулагдсан байгаа ч байгаа юм. Тэгэхээр курвиметрийн сонгосон сурагчид бол одоо энэ багаж хэрэгслийн талаарх одоо тодорхой ойлголт бас байхгүй байна гэж үзэж болохоор байна. За багшийн хувьд бол холбогдох одоо сэдвүүдээр тухайн одоо газар зүйн багаж хэрэгслүүтэй танилцуулах, ажилуулах, туршилт хийх хэрвээ байхгүй бол одоо бусад одоо зурагт хуудас мэдээллүүдээр одоо хүүхдүүдтэй одоо зургаар ч юм уу танилцуулах бол хэрэгтэй. За хүүхдүүдэд мөн мэрэгжлийн нэр томьёог чийжлүүлэх, агаарын температур, дундас салхи, даралт зэрэг агаарын элементүүдийг хэмжих аргуудтай бол танилцуулж, хэмжилтийн багаж хэрэгслүүдийг бол сайн нэрлэх нь зүйтэй байна. За сурагчдын хувьд одоо газар зүйн шинжилгээ ухааны мэрэгжлийн нэр томьёог бол чийжлэх, үүрэг зориултыг нь бол ойлгох нь бол чухал байна. За мөн суурь мэдлэг чадвараа бол энэ үүднээс бол сайжруулах хэрэгтэй. За дараагийн даалгавар бол 2017 оны хөлбөрийн 2 дугаар хэсгийн 2 дугаар даалгавар байгаа. За даалгаврын тухайн даалгавар маань хийм андал ба дэлхийн уур амьсгал агуулга, агаарын даралт ба салхитэд агуулга, задлан шинжилгээ төвчний 10 дугаар ангид үздэг энэ агуулга байна. За даралтын зориугаар гадаргын харьцангуй өндөр гэж тодорхойлох чадвар шаардсан ийм даалгавар байгаа. За тавилыг аваад үзэх юм бол Сүхбаатар хотод цаг агаарын мэдээгээр агаарын даралт 798 гектопаскал, А хотод агаарын даралт 860 гектопаскал гэж зарлжээ. Хоёр хотын агаарын даралтын зөрүү болон орших өндрийн зөрүү тооцоолоорой гэсэн ийм даалгавар байгаа. За энэ даалгаврын хувьд бол одоо мэдэгдэж байгаа хоёр хотын агаарын даралтын зөрүүг хоорондоо хасаад одоо даралтын зөрүү бол 62 гектопаскал гэж гарч ирэх ёстой. За нөгөө талдаа одоо 62 гектопаскалаа 100 м өржүүлээд 10 гектопаскал туваагаад одоо 620 м гэж хоёр хотын орших өндрийн зөрүү бол гарч ирж байгаа. За хариултын мэдээллийг хэдүүлээ авч үзье. Энэ даалгаврын хувьд бол хүндрлийн зэргийн хувьд бол 23.9%-тай хүнд гэж гарч ирсэн байна. За хариултын хувьд бол эхний хувьд хоёр хотын даралтын зөрүүг бол 53.6% олсон байгаа. Өөрөөр хэлбэл математикийн энгийн хасах үйлдэлийг одоо хийж чадсан сурагчид 53.6% байна гэсэн үг. Үлдсэн нь одоо математикийн энгийн үйлдэлийг бол хийж чадаагүй гэсэн үг. За хоёр дахь одоо 2 дугаар хэсгийн буюу хоёр хотын өндрийн зөрүүг олсон сурагчид бол 5.5% бол эзэлж байгаа. За тухайн сурагчдын хувьд бол агаарын даралт өндөрлөгөө 100 м тутамд 10 орчим гектопаскалаар буурдаг гэдгийг бол одоо мэддэг хүүхдүүд бол одоо 5.5% байна гэсэн үг. За энэ одоо нийт гүйцэтгэсэн бүрэн гүйцэтгэсэн сурагчдын хувьд бол 5.3% байна. За дараагийн даалгавар бол хийм андал ба дэлхийн уур амьсгал, агаарын хийм андлын чиг тундас дэд бүлгийн задлан шинжилгээ төвчний даалгавар байгаа. Энэ одоо яг үздэг анги нь бол 10 дугаар ангид энэ даалгавар хичээлийг бол үздэг. За агаарын чигийн үзүүлэлтүүдийг тооцоолох чадвар шалгасан ийм даалгавар байна. За тавилыг та бүхэндээ харуулж байна. За даваа гарагт агаарын температур Цельсийн 10 градус, харьцангуй шиг 60%, чигийн багтаамж 941 грамм/куб бол байв. Мегмар гарагт агаарын температур чигийн багтаамжийн хэвээрээ харьцангуй чиг 80% болсон бол өдөр тус бүрийн агаарт байх чигийн хэмжээг тооцоолоорой гэсэн ийм даалгавар байна. За одоо ингээд бодлтын 5 хүн эндээс харж байна. Өөрөөр хэлбэл 10 градустай үеийн чигийн багтаамж болох 941-ийн 60% харьцангуй чигээр үржүүлээд 100%-д хуваагаад ингээд тооцоолчих бас энгийн хялбархаа гэж хэлж болохоор ийм даалгавар байсан. За гүйцэтгэлийг аваад үзье. За мөн даваа болон мегмар гарагийн одоо тухайн агаарын чигийн багтаамжийг бол олсон хүүхдүүд бол даваа гарагийн олсон хүүхдүүд бол 6.7%, мегмар гарагийн агаарын чигийг олсон хүүхдүүд 8.1%. За нийтдээ 6.7% л энэ даалгаврыг бүрэн гүйцэтгэсэн байгаа юм. За эндээс бол ингээд хараад үзэхээр
Агаарын чигийн үзүүлэлтүүдийг бол тооцоолох, агаарын даралт гадрын өндрийг тооцоолох, цагийн бүсийн бодлого бодох, усны урсгалын хурд, унал хэвгийг тооцоолох аргачлал. Одоо математикийн энгийн үйлдэлүүдээр бол хүүхдүүд бол ихээхэн алдаж байгаа нь бол эндээс харагдаж байна. За тэгэхээр багшийн хувьд бол одоо жишээ баримттай тулгуурлан ойлгуулах дасгал даалгавруудыг бол сайн гүйцэтгэх бол хэрэгтэй. За сурагчдын хувьд бол математик болон физикийн хичээлийн сур чадвараа бол сайжруулах шаардлагатай байна. За эцэст нь ингээд хүүхдүүдэд бол анхааруулахад бол газар зүйн хичээл нь одоо байгаль болон нийгмийн шинжилгээ ухааныг нэгдүүлэх талаар авч үздэг бол цор ганц судлагдах хүн байгаа. Одоо агуулгын хувьд бол маш өргөн, харин эсрэгээр 7 хоног танхимаар үздэг цаг бол маш бага байдаг. Тийм учраас хүүхдүүд бие даан одоо шалгалтандаа бэлдэх мэдээллийн олон их сурвалжийг ашиглаж бэлдэх бол шаардлагатай байгаа. За бусад хичээлээс ялгаатай нь хичээл хоорондын шинжтэй учраас математик, физик, химийн тодорхой чадруудыг шаарддаг. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд яг нь тухайн хичээлүүдийн сур чадруудаа бас одоо сайжруулах шаардлагатай байна. За нөгөөтэйгээр одоо тухайн хичээлийн онцлогоо шалтгаалаад төрөл бүрийн газар зүйн зураг, график, диаграм унших, хүснэгтэн мэдээлэлтэй ажиллах, мэдээллийг хөрвүүлэх зэрэг олон чадруудыг шалгасан даалгаврууд одоо сэдвүүд даалгаварт орж ирдэг учраас хүүхдүүдийн хувьд одоо сурах бичигтэр болон бусад мэдээллийн олон их сурвалж дээр байгаа даалгавруудыг бол одоо сайн хийж гүйцэтгэх гэж зөвлөе. За нөгөөтэйгээр одоо item bank ECC гэмээн, e-content ECC гэмээн, одоо боловсролын үнэлгээний төвийн stat ECC гэмээн гэх мэт олон item bank энэ item bank руу жишээлбэл та бүхэн маань орж одоо дасгал даалгавруудыг бол олон одоо янз бүрийн тавилттай дасгал даалгавруудыг бол хийж үздэг боломжтой e-content руу орж одоо өөрөөр хэлбэл одоо теле хичээл болон сурах бичгүүдийг одоо датан авч үзэх боломжтой байгаа. Stat ECC гэмээн рүү орж одоо багш нарын хувьд бол одоо өмнөх жилүүд танай сургуулийн болон танай анги бүлгийн хүүхдүүд эцсийн ерхий шалгалтын даалгаврын бүрийг ямар харьцаатай яаж хийсэн гэдэг мэдээлэл бол авах боломжтой байгаа. За хүүхдүүдтэй зөвлөхөд шалгалтаа одоо тухайн хичээл даалгавраа хийж гүйцэтгээд хариултын хуудсан дээр бутахаасаа илүү яаж бутахаасаа илүүтэйгээр одоо дахин нэг сайн нэгтлсний үндсэн дээр хариултын хуудасаар будаарай. За мөн цагийн менежментээ бол сайн хийгээрэй. Өөрөөр хэлбэл шалгалтыг дуусаас 10 хүртэлгүй минутын өмнө яар сандран одоо хариултын хуудасаа бутахаас илүүтэйгээр одоо хариултын хуудасаа будах тодорхой хугацааг бас тооцоолж шалгалтаа бол хийж гүйцэтгэрэй гэж зөвлөж байна. За ингээд нийт газар зүйн хичээлийг сонгон эсэлтийн шалгалт өгөх гэж байгаа нийт хүүхдүүдтэй сургалт хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсье. Дуртай хүссэн ихтэй сургуулаараа аваарай гэж өрөөё. Альва зүйлийг цаг хугацаанд нээх нь амжилтын үндэс. Хүүхдүүд та бүхэн ч гэсэн теле хичээлээ цаг тухайд нь үзэж дасгал хөдөлгөөнөө тогтмол хийцгээгээрэй. Теле хичээлээ хүүхдүүдтэйгээ хамт үздэцгээе. Та хүүхдүүдтэй хичээл хийхэд нь туслаарай. Боловсрол соёл, шинжлэх ухаан, спорт яа. Сайн бацгаана хүүхдүүдээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Математикийн хичээлээр элтийн ерөнхий шалгалтанд амжилтаа хамрагдахын тулд юуг анхааруул зохилтой, мөн аль агуулгыг хэрхэн оновчтой бэлтгэх талаар сүүлийн 3 жилийн үр дүнд үндэслэн гаргасан зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргье. За өнөөдрийн сэдвийн хүрээнд бид математикийн сэдв даалгаврыг блюпринтэд үндэслэн хэрхэн боловсруулдаг талаар, мөн шалгуулагчдын гүйцэтгэлийн үр дүнд үндэслэн гаргасан математикийн шалтын үр дүн мөн холбогдох жишээ даалгаврыг хамтаар авч үзэх болно. За математикийн сэдв даалгаврыг сургалтын хөтөлбөрийн заавал судлах агуулгын хүрээнд мөн шалтын блюпринтэд үндэслэн боловсруулдаг байгаа. За шалгалтын блюпринтийг товчхондоо үнэлгээ их найруулсан төлгөө гэж та бүхэн ойлгож олно. За тухайн шалгалтын зорилгоос хамаарат блюпринт нь өөрөөр боловсруулагддаг байгаа. За тухайлбал эсдийн ерхий шалгалтын хувьд ноормд суурилсан шалгуулагчдын хооронд нь ирэмблэх, харьцуулах зорилготой учраас даалгавруудыг танин мэдхийн түвшний хүрээнд тулгуурлан боловсруулдаг байгаа. За ингээд шалгалтын блюпринтийг хэлбэрээр нь ерөнхий болон наривчсан гэж хоёр төрөлд авч үздэг. Та бүхэнд жишээ болон 2019 оны эсдийн ерхий шалгалтын математикийн хичээлийн ерөнхий блюпринтийг харуулж байна. За бид ерөнхий блюпринтээс тухайн даалгаврын үргэлжлэх хугацаа, даалгаврын тоо, мөн танин мэдхийн түвшний харьцаа, агуулгад харгалзах даалгаврын тоо гэсэн мэдээллүүдийг харах боломжтой. За тухайлбал математикийн хичээл дээр
шалгалтын үргэлжлэх хугацаа нь 100 минут. Харин нийт даалгаврын тоо бол 40 даалгавар. Тэдгээр 40 даалгавар маань бол 36 нь 1-р хэсэг буюу сонгох хэлбэрийн даалгавар, 4 нь бол 2-р хэсэг буюу нөхөх хэлбэрийн даалгавар. Ингээд нийт 100 оноотойгоор босруулдаг байна. За танин мэдхийн түвшний хувьд бүлэгмийн шинжилсэн таксономи, сэргээн санах, ойлгох, хэрэглэх, задлан шинжлэх гэсэн 4 түвшний хүрээнд авч үздэг байгаа. За эдгээр түвшний хүрээнд даалгаварт эзлэх хувийг авч үзье. За сэргээн санах болон задлан шинжлэх түвшний даалгаврууд шалгалтын дэвтэрт бол тус бүр 20% эзэлдэг бол ойлгох болон хэрэглэх түвшний даалгаврууд бол тус бүр 30% эзэлдэг байна. За агуулгын хувьд сургалтын хөтөлбөр дэх айлгуур, анализийн эхлэл, геометр ба термометр, статистик магадлал гэсэн 4 агуулгын хүрээнд босруулагддаг байгаа. За агуулгад харуулах даалгаврын тоог танин мэдхийн түвшинтэй уялдуулаад мөн бүлэврэнтэд тусагддаг. За жишээлбэл айлгуур агуулгыг авч үзье гэхэд айлгуур агуулгад сэргээн санах түвшний 4 даалгавар, ойлгох түвшний мөн 4 даалгавар, хэрэглэх түвшний 6 даалгавар, задлан шинжлэх түвшний 2 даалгавар, ингээд нийт бол 16 даалгавар бол өмнөхөнд орсон байна. За энэхүү 16 даалгавар бол шалтын дэвтэрт бол нийт бол 40% эзэлж байгаа нь харагдаж байна. За мөн энэхүү ерөнхий бүлэврэнтийн хувьд олон нийтэд нээлттэйгээр боловсролын үнэлгээний төвийн цахим хуудсанд бол 5 сарын ихээр байршдаг байгаа. Сургууль хүмүүжүүлэгч багш нар та бүхэн мөн шалгуулагч та бүхэн бол татан авах боломжтой. За мөн наривчсан бүлэврэнт гардаг. За наривчсан бүлэврэнтийг анализийн эхлэл гэсэн агуулгын хүрээнд задаргааг бүгдээрээ харцгаая. За уламжлал болон интеграл дэд агуулгын хүрээнд сэргээн санах түвшний 1 даалгавар, уламжлал дэд агуулгаас, ойлгох түвшний 1 даалгавар нь интеграл дэд агуулгаас, хэрэглэх түвшний 1 даалгавар нь бол уламжлал дэд агуулгаас, задлан шинжлэх түвшний тус бүр 1 даалгавар, уламжлал интеграл дэд агуулгаас бол гарсан байна. За бид бол наривсан бүлэврэнтээс задаргааг бол мөн оноог бол харах боломжтой. Тухайн даалгавар хэдэн оноотойгоор босруулдгийг бол харах боломжтой. За энэхүү наривсан бүлэврэнт нь бол зөвхөн сэдв даалгавар зохиогчдод бол зориулагдсан нууцлын зэрэгтэйгээр босруулагддаг байгаа. За ингээд математикийн шалгалтын сүүлийн 3 жилийн үр дүн, танин мэдхийн түвшин, дэвтрийн бүтэц, агуулга, дэд агуулга гэсэн үзүүлэлтээр дэлгэрүүлээ харъя. За танин мэдхийн түвшний хүрээнд шалгуулагч танин мэдхийн түвшин ихсэх тусам шалгуулагчдын гүйцэтгэл бол буурсан үзүүлэлттэй болох нь бол харагдаж байна. Сүүлийн 3 жилийн үр дүнг харьцуулан авахад за дэвтрийн бүтцээр сүүлийн 3 жилийн үр дүнг харьцуулан харахад шалгуулагчд маань 1-р хэсэг буюу сонгох хэлбэрийн даалгаврыг 2-р хэсэг болох нөхөх хэлбэрийн даалгавраас илүү гүйцэтгэж байгаа нь харагдаж байна. За энд нэг анхаарах зүйл бол 2-р хэсэгт бол зөвхөн задлан шинжлэх түвшний хүндөвтөр даалгаврууд бол багтдаг гэдгийг анхаарах хэрэгтэй. Гэсэн хэдий ч шалгуулагчдын 2-р хэсгийн даалгаврын гүйцэтгэл бол өссөн үзүүлэлттэй болох нь харагдаж байна. За ингээд агуулгын үр дүн 2017 болон 2018 оноор харьцуулан харцгаая. За тоолол 2017 онд бол тоолол агуулгын даалгавруудыг шалгуулагчид хамгийн сайн гүйцэтгсэн бол 2018 онд бол магадлал статистик агуулгын даалгавруудыг бол сайн гүйцэтгсэн нь харагдаж байна. 2019 онд бол онцлогдож байгаа сургалтын хөтөлбөрт өөрчлөлт орсонтойгоор бол агуулгад бол өөрчлөлт орсон. За ингээд үр дүнг авч үзэх юм бол шалгуулагчид бол айлгуур агуулгын даалгавруудыг бол хамгийн сайн, харин статистик магадлал агуулгын даалгавруудыг бол сул гүйцэх нь харагдаж байна. Ингээд энэхүү агуулгын үр дүн дэд агуулгаар дэлгэрүүлэн бүгдээрээ харцгаая. За тоо ба өсөх дэлгэрхийлэл түүн дээр хүлээлт дэд агуулгын даалгавруудыг шалгуулагчид хамгийн сайн гүйцэтгсэн байна. Харин магадлал болон комплекс тоо дэд агуулгын даалгавруудыг бол хамгийн сул гүйцэтгсэн 2 дэд агуулгын даалгаврууд байна. За мөн сүүлийн 3 жилийн үр дүнгээс авч үзэхэд шалгуулагчид маань геометрийн хэмжигдэхүүн агуулга дах даалгавруудыг бол 3 жилийн үзүүлэлтээр бол сул гүйцэж байгаа нь бол ажиглагдсан. За ингээд энэхүү дэд агуулга дээр жишээ болгоныг даалгаврыг авч үзье. За жишээ даалгавар нь 2018 оны Э хувилбарын 1-р хэсгийн 31-р даалгавар байгаа. За энэ даалгаврын тавилыг авч үзвэл тэгш өнцөгт параллел пивот хэлбэртэй савн хэрэгсний дараа урт, өргөн, өндөр нь тус бүр 20%-аар багассан бол гадаргуун талбай нь хэдэн хувиар багассан бэ гэсэн даалгавар байна. За энэ даалгаврын маань агуулга дэд агуулга бол геометрийн хэмжигдэхүүн дэд агуулга, танин мэдхийн түвшний хүрээнд бол хэрэглэх түвшний
даалгавар байна. За энэхүү даалгавар дахь одоо үндсэн ойлголтыг бол шалгуулагчд бол 7 дугаар ангид авдаг байгаа. За даалгаврын зорилгын хувьд бол процентын өсөлт ба бууралт бүхий асуудал шийдвэрлэх, тэгш өнцөгт параллел пивотын гадаргуун талбайг олох мэлэг чадварыг шалгах зорилготой даалгавар байгаа. За энэхүү даалгаврын шинжилгээг авч үзье. За энэ даалгавар маань бол даалгаврын тавил болоод даалгаврын статистик үзүүлэлтүүдийн хувьд бол тохиромжтой гарсан. За хүндрлийн зэрэг нь бол 24.8, ялгах чадвар нь бол 30.7 гэж гарсан байна. За тэгвэл энэхүү даалгавар яагаад суралт шалгуулагчдад одоо хүнд гарсныг бол даалгаврын хариултын мэдээлэлээс бүгдээрээ харцгаая. За ингээд зөв хариулт маань бол бие хариулт буюу 36%, нийт шалгуулагчдын 24.7% нь зөв хариултыг бол сонгосон байна. За гэтэл нийт шалгуулагчдын 56.9% нь A болон D гэсэн буруу хариултуудыг сонгосон байна. За энэ нь ямар үндсэлтэй бэ гэхээр A хариултыг сонгосон шалгуулагчд бол параллел пивотын урт өргөн өндөр нь 20%-аар багассан гэдгээс бол гадаргуун талбай мөн энэ хэмжээгээр багасна гэсэн ойлголттой байна. Харин D хариултыг сонгосон шалгуулагчдын хувьд бол савнгийн үлдсэн хувийг бол 64% гэж зөв тооцоолсон. Гисэн хэдий ч бол бодолтой дутуу гүйцэтгэсний улмаас шалгуулагчд маань бол D хариултыг сонгожээ. Өөрөөр хэлбэл энэ хариулт дээр шалгуулагчд бол өгөгдлийг гүйцэд уншиж ойлгоогүй нь бол харагдаж байна. За энэхүү даалгавартай холбоотойгоор дараах зөвлөмжийг та бүхэндээ санал болгоё. Геометр нь суралцагчдын визуал болон эвристик сэтгэлгээг задлж өгдөг, мөн одоо дидүкс мөрдлөгөө хийх чадруудыг хөгжүүлдэг математикийн ол чухал агуулгуудын нэг. За гэтэл сүүлийн 3 жилийн үр дүнгээр эсдэрх шалтын 3 жилийн үр дүнгээр геометр агуулга тэр дундаа хэмжигдэхүүн дид агуулгын даалгавруудыг шалгуулагчдад сул гүйцэтгсэн байна. За үүнээс бол мэдээж бодлогын төвшөнд бол анхаарах нь зүйтэй гэдэг нь харагдаж байна. Багш нарын маань хувьд бол сургалтын үйл ажиллагаанд бодит болон одоо цахим хэрэглэтгүүнийг оновчтойгоор ашиглах суралцагчдад одоо төсөөллийг одоо бий болгох үец тал дээр нь оновчтойгоор ашиглах нь зүйтэй гэж харагдаж байна. За мөн дээрээс нь багш нар маань одоо сурагчдаас тестний хэлбэрээр шалгалт авч байгаа үедээ буруу хариултын шинжилгээг хийх нь зүйтэй. Тэгснээрээ одоо суралцчдынхаа алдааг онцлох, цаашлаад өөрийнхөө сургалтын үйл ажиллагаанд одоо сайнаар нөлөөлөх юм аа. За шалгуулагчдын хувьд бодлогын өгүүлбэрийг сайтар уншиж ойлгох нь зүйтэй. За юуны өмнө эхлээ бодлогоо олох ёстой зүйлээ гүйцэд ойлгочоод дараа нь бодолтой гүйцэтгэх нь зүйтэй. Өмнөх энэ жишээ даалгавар дээр бол шалгуулагчдын 16.2% нь бодлогоо ол дутуу ойлгосноос болоод буруу хариултыг бол дуулсан байсан. За иймээс энэ тал дээр анхаарах хэрэгтэй. Мөн одоо шалгуулагчд маань математикийн суурь мэдлэг бол сайжруулах нь зүйтэй. Зөвхөн одоо 12 дугаар ангийн агуулгын хүрээнд бэлдээд байх ш өмнөх ангиудынхаа агуулгыг бас сайтар судлах хэрэгтэй. За дахин нэг жишээ даалгаврыг авч үзье. За энэ даалгаврын хувьд бол 2019 оны шалгуулагчдын хувьд бол хамгийн хүндээсэн сонгох хэлбэрийн даалгавар байгаа. За даалгаврын тавилыг бүгдээрээ харцгаая. A, B, C, D цэгүүдийн координат өгөгдсөн. За ийм координатын цэгүүд дээр оройтой A, B, C, D дөрвөн үндэстийн талбайг y/x квадрат нэмэх 4 парабол ямар харьцаатай хэсгүүдэд хуваах вэ гэсэн даалгавар байна. За энэ даалгаврын агуулга анализийн эхлэл дид агуулга нь бол интеграл, танин мэдхүйн түвшнээр бол задлан шинжлэх түвшний даалгавар байна. За үндсэн одоо энэ үндсэн ойлголтыг бол 7 болон 11-р ангид өгдөг байна. За энэхүү даалгаврын хүндрлийн зэрэг нь 18.8, ялгах чадварын индекс нь 12 гэж гарсан. За даалгаврын зорилгын хувьд бол трапезийн талбайг олох, өгсөн мөрийн ба координатын тэнхлүүдтэй параллел шулуунуудаар хашигдсан дүрсийн талбайг тооцоолох чадварыг шалгах зорилготой. За ингээд энэ даалгаврын бодлтыг бүгдээрээ авч үзье. За энэ даалгаврын бодлтыг хийхэд бол бид тэгэхээр координатын автгай дээр өгөгдсөн дөрвөн цэгийг тэмдэглэнэ. За A, B, C, D цэгүүдэд тэмдэглэлээ. Хооронд нь холбоход бол адил хажууд трапез үүсэж байна. За бидэнд мөн y тэнцүү x квадрат нэмэх 4 функц өгсөн. За график зурвал энэхүү парабол ногооноор зурагдсан парабол харагдаж байна. За ингээд бидний олох зүйл бол шараар будагдсан дүрсийн талбайг цэнхрээр будагдсан дүрсийн талбайд харьцуулах байгаа. За ингээд бодлтыг бүгдээрээ авч үзье. За үүний тулд эхлээд бид адил хажууд трапезийн талбайг тооцоолно. За адил хажуудын трапезийн талбайг суурьуудын нийлбэрийн хагасыг өндрөөр үржүүлж тооцоолдог. За ингээд адил хажууд трапезийн талбайг бол 48 гэж гарч байна. За дараагаар бид нар y тэнцүү x квадрат нэмэх 4 гэсэн парабол мөн y тэнцүү 8 гэсэн шулуун BC талыг агуулсан y тэнцүү 8 гэсэн шулуунаар хашигдсан дүрсийн талбайг тооцоолох байгаа. За үүний тулд бид интеграл ашиглана. За ингээд интеграл ашиглах байгаа. За эхлээд бид энэхүү парабол болон y тэнцүү 8 гэсэн шулууныхаа огтлолын цэгийг олцгоё. Огтлолын цэгийг олвол
хасах 2 гэж гарч байна. Ингээд дүрсийн талбайг интеграл ашиглаж тооцоолоход бол 3-32 гэж гарч байна. За гэтэл бидний даалгаврын зорилго зөвхөн энэ шараар будагдсан дүрсийн талбайг олох биш байгаа. Даалгаврын зорилго маань бол шараар будагдсан дүрсийн талбайг цэнхрээр будагдсан дүрсийн талбайд харьцуулах байгаа. Ингээд бүгдээрээ олсон трапезийн талбайгаас шараар будагдсан дүрсийн талбайг хасаж тооцоолоод ингээд харьцуулах юм бол хариу маань бол 2-ыг харьцах 7 гэж гарч байна. Өөрөөр хэлбэл зөв хариулт нь бол И хариулт байх нэ. Энэхүү даалгавартай холбоотой зөвлөмжийг та бүхэндээ хүргэе. За багш нар маань нийлмэл агуулга бүхий даалгавруудыг суралцагчдаа түлхүү ажилуулах тал дээр бол анхаарах хэрэгтэй байна. За энэхүү даалгаврын хувьд бол геометри ба анализийн эхлэл агуулгын нийлмэл даалгавар байгаа. Өөрөөр хэлбэл шалгуулагч маань хэрвээ трапезийн талбайг тооцоолж чадахгүй бол үндсэн хариу гаргаж чадахгүй, хэрвээ интеграл ашиглаж талбайг тооцоолж чадахгүй бол бас тухайн даалгаврыг гүйцэтгэж чадахгүй байгаа. За мөн шалгуулагчдын хувьд агуулгын учир үндэс болон холбоо хамаарлыг нарийн сайн ойлгох нь бол чухал байна. За мөн тэр үүднээс шалгуулагчид маань интегралийн хэрэглээг ухаарч ойлгох, интегралаар ямар асуудлыг шийдвэрлэж болохыг бас мэдэж судлах шаардлагатай. Зөвхөн багшаас гэлтгүй өөртөө бас биеэ дааж судлах бол бүрэн боломж байгаа. За мөн энэ даалгаврын хувьд ч гэсэн адилхан шалгуулагч маань суур мэдлэгээ сайжруулах шаардлагатай. Хэрвээ трапезийн талбайг тооцоолж чадахгүй бол бодолтыг бол гүйцэтгэх боломжгүй байгаа. За дахин нэг жишээ даалгаврыг авч үзье. За энэ даалгаврын хувьд 2019 оны A хувилбарын 2 дугаар хэсгийн 2 дугаар даалгавар байгаа. За ингээд даалгаврын тавилыг авч үзвэл эерэг тэнцүү язгуур дор x пунктын графикаар дүрслэгдэх голын эрэг дээр зусаж байгаа Иргэн Батын цуслангийн байрны байршлыг цэгээр дүрслэв. Азийн координат 14 т гэж өгсөн. За Батынхаас гол хүрэх хамгийн богино зайг олоорой гэсэн даалгавар байна. За энэ даалгаврын тавилаас харахад бол 2 дугаар хэсэг буюу нөхөх хэлбэрийн даалгаврууд нь зөвхөн онлайн мэдлэгийг шалгахаас илүүтэйгээр шалгуулагчдын тухайн мэдлэг, математикийн мэдлэг чадвараа ашиглан бодит амьдралын асуудлыг хэрхэн шийдвэрлэж болох тал руу бас чиглэж байгааг та бүхэн анхаарч байгаа хаа. За энэ даалгаврын хувьд анализийн эхлэлийн уламжлал агуулгын даалгавар, за танин мэдхийн төвшний хувьд бол задлан шинжлэх төвшин, үндсэн ойлтог бол 11-р ангид өгдөг. Харин хүндрлийн зэргээр бол 23.4 буюу хүнд гэж гарсан байна. Ялгах чадварын индекс нь бол 41.1 буюу маш сайн. Өөрөөр хэлбэл тохиромжтой даалгавар гэж гарч байгаамаа. За энэ даалгаврын зорилгыг авч үзвэл давхар функцийн уламжлал олох, за уламжлал ашиглан функцийн хамгийн бага утгыг тооцоолох замаар асуудал шийдвэрлэх чадварыг шалгах даалгавар ахнэ. Энэ даалгавар маань ерөнхийдөө бодолт нь бол алхамчилж өгсөн байгаа. За зураглал бол өгөгдсөн. За мөн эерэг тэнцүү язгуур дор x функцийн график дөрших b-ийг авч А-гаас b-ийг хүртэлх зайг олвол гэд ерөнхий байдлаар ингэж бодолтыг бол алхамчилж өгсөн. За энэ алхмын дагуу бол шалгуулагчд маань бол гүйцэтгэх байгаа. За тиймээс бол шалгуулагчд бол илүү төхөм байдаг. Аргачлал нь бол мэдэгдэж байгаа гэсэн үг. За ингээд энэ даалгаврын хувьд бол уламжлалыг тооцоолох замаар хамгийн бага утгыг олж асуудлыг шийдэж байна. За энэ даалгаврын маань зөв хариулт бол ингэж гарсан байна. За ингээд зөвлөмжийг бүгдээрээ харцгаая. За багш нарын хувьд тухайн сэдвийн хүрээнд бодит амьдралд тулгарх ямар асуудлыг шийдвэрлэж болох талаар аль болох олон жишээгээр суралцагчдад бол өгөх нь бол зүйтэй гэдэг нь үүнээс харагдаж байна. За мөн шалгуулагчны хувьд янз бүрийн тавилттай даалгавруудыг бодох энэ хүрээнд олон их сурвалжаас судлах нь зүйтэй. Яагад гэвэл электrik шалт нь уралдаан чалгалт учраас та бүхний танил бус тавилттай даалгаврууд ирэх магадлал өндөр байдаг. За тэгээд математикийн мэдлэг ойлтой бодит амьдралын асуудал хэрхэн хэрэглэж болохыг бол ухаарч ойлгох. За энэ тал дээр шалгуулагч маань зөвхөн багш нараас гэхгүй бусад их сурвалжаас бол судлах нь бол зүйтэй. За дахин нэг даалгаврыг жишээ авч үзье. За энэ даалгавар нь 2019 оны Э хувилбарын 2 дугаар хэсгийн 3 дугаар даалгавар байгаа. Даалгавар нь статистик магадлал дэд агуулгын даалгавар, танин мэдхийн түвшнээр бол задлан шинжлэх төвшний даалгавар. За үндсэн ойлголтыг бол 10 дугаар ангид өгдөг байх нэ. За даалгаврын хүндрэлийн зэрэг нь 11.3, ялгах чадварын индекс нь 25.5 гарсан. За энэхүү даалгаврын зорилго нь нийтдээ ба нийцгүй үзэгдлийн ялгааг мэдэх, магадлалын нийлбэр болон үр журийн дүрмийг хэрэглэх байгаа. За даалгаврын тавилын хувьд 2 сурагч англи хэлний түвшин тогтоох шалгалт өгчээ. 1-р сурагч нь тэнцэх магадлал тэг 19, 2-р сурагч тэнцэх магадлал тэг 185 бол за А алхамд хоёулаа тэнцэх магадлалыг олно, Б алхамд яг нэг сурагч тэнцэх магадлалыг олно, С алхамд ядаж нэг сурагч тэнцэх магадлалыг тус олох юм 3 алхамтай нийт 7 онооны даалгавар байна.
За энэхүү даалгаврын бодлогыг авч үзье. За 1-р сурагчийг агаар тэмдэглэе. За 1-р сурагчийн англи хэлэнд тэнцэх магадлал нь тэг 19 гэж бидэнд өгөгдсөн. За тэгвэл тэнцэхгүй байх магадлалыг бид эсрэг үзэгдлийн магадлалын томьёосоор нэгээс хасаж тооцоолно. Ингээд тэг 11 гарах нь. 2-р сурагчийг Б-гээр тэмдэглэе. За 2-р сурагч английн шалгалтанд тэнцэх магадлал бидэнд тэг 185 гэж өгөгдсөн. За тэгвэл тэнцэхгүй байх магадлалыг мөн одоо эсрэг үзэгдлийн магадлал ёсоор тооцоолоход тэг 115 гарах нэ. За ингээд энэхүү даалгаврын 1-р алхамд бол хоёр сурагч хоёулаа английн шалгалтанд тэнцэх магадлалыг тооцоолох байгаа. За ингээд бодлыг харъя. За 1-р сурагчийн английн шалгалтанд тэнцэх хэсэг нь 2-р сурагчийн английн шалгалтанд тэнцэх хэсгээс үл хамаарна. За иймээс үржүүрийн дүрм ашиглаж тооцоолол 2 сурагч английн шалгалтанд тэнцэх магадлал нь 200-ны 153 гэж гарч байна. За 2-р алхам бол яг нэг сурагч английн шалгалтанд тэнцэх магадлалыг тооцоолох байгаа. Үүний тулд бид 1-р сурагч английн шалгалтанд тэнцээд 2-р сурагч английн шалгалтанд тэнцэхгүй байх магадлалыг олно. За ингээд өмнөх ёсоор магадлалын үржүүрийн дүрмийг ашиглавал 227 харин 1-р сурагч английн шалгалтанд тэнцэхгүй 2-р сурагч английн шалгалтанд тэнцэх магадлал нь бол 217 гэж гарч байна. За ингээд 2-р алхмыг авч үзвэл магадлалын нийлбэрийн дүрм ёсоор 50-11 гэж гарах нэ. За 3-р алхмын хувьд ядаж нэг сурагч английн шалгалтанд тэнцэх магадлалыг олох ёстой. За энэ маань бол 2 сурагч хоёулаа английн шалгалтанд тэнцэхгүй байхаас бусад тохиолдол гэж үзээд эсрэг үзэгдлийн магадлалын томьёосоор бид тооцоолно. За 2 сурагч хоёулаа английн шалгалтанд тэнцэхгүй байх магадлалыг тооцоолоход бол 203 гэж гарсан. Ингээд хамгийн сүүлийн 3-р алхмын бодлыг авч үзэхэд бол 200-ны 197 гэж гарч байна. За ингээд энэ даалгаврын хувьд бол 2-р хэсэг буюу нөхөх хэлбэрийн даалгавар байгаа. Бид хариултын усан дээр бодож тэмдэглэнэ. За А-г бол 5 гэж бодно, Б-г 3 гэж бодно. За энэ дээр нэг анхаарах зүйл байгаа. Шалгуулагчд маань одоо 53. Өөрөлдвөл A, B-г хоёуланг нь олсон нөхцөлд бүтэн оноогоо авна гэдгийг бол анхаарах хэрэгтэй. Шалгуулагч маань зөвхөн одоо А-г B зөв болчих ядаж нэг оноо авах гэсэн бодолтой байдаг. Энэ дээр бол зөвхөн хоёулангийн зөв бодож ээж бол бүтэн оноогоо авах нэ. За 2-р алхам дээр мөн адил C-дэг хоёуланг нь 11 гэж олж зөв хариултыг авна. 3-р алхам дээр мөн адил ингэж тооцоолно гэсэн үг. За энэ даалгаврын хувьд нийт бол 7 оноо авах хэрэгтэй. За тэгэхээр 7 оноо авсан шалгуулагчд бол нийт шалгуулагчдын 3%-ийг эзэлж байна. Харин тэг оноо авсан шалгуулагчд бол нийт шалгуулагчдын 87.1%-ийг эзэлж байна. За эндээс бид бол багш нар та бүхэн бол ерөнхийдөө бол анзаарч харж байгаах шалгуулагчд маань бол магадлал дэд агуулгын даалгавруудыг бол сул гүйцэтгэж байгаа нь харагдаж байна. За энэхүү даалгавартай холбоотой зөвлөмжийг харцгаая. За багш нарын хувьд магадлал сэдвийг заах арга зүй дээр анхаарах мөн одоо энэ хэлбэрийн даалгавруудыг суралцагчдаар илүү сайн ажилуулах тал дээр анхааруул зохилтой байна. Харин шалгуулагчдын хувьд бол нийцгүй үзэгдлийн ялгааг ойлгох, магадлалын нийлбэр болон үржүүрийн дүрмийг ямар нөхцөлд ашиглаж байгааг бол сайтар ухаарч ойлгох хэрэгтэй байна. За ингээд цаашид математикийн хичээлээр эртний ерөнхий шалгалт өгч байгаа нийт шалгуулагч та бүхэн дараах мэдээллийн их сурвалжуудыг ашиглах бол бүрэн боломжтой байгаа. За EEC-ийн сайт бол боловсролын үнэлгээний төвийн цахим хуудас. За энд бол эртний ерөнхий шалгалтанд зориулсан эртний ерөнхий шалгалт өгч байгаа шалгуулагчдад зориулсан булан байгаа. За түүнээс та бүхэн өмнөх жилийн одоо жишг даалгавруудыг харах боломжтой. За статистик EEC-ийн сайт нь эртний ерөнхий шалгалтын статистик тайлангийн систем байгаа. За багш нар та бүхэн сургуулийнхаа эрхээр нэвтэрч ороод өмнөх жилийн даалгаврууд дээр ажиллах бүрэн боломжтой. За тэгээд мөн хариултын мэдээлэл дээр дүн шинжилгээ хийж улмаар өөрсдийнхөө сургалтын үйл ажиллагааг сайжруулах бол бүрэн боломж байгаа. Харин Айтан банк EEC-ийн сайт нь даалгаврын сангийн систем байгаа. Зөвхөн шалгуулагч гэхгүй багш нар эцэг их та бүхэн одоо энэ сайт руу нэвтрээд олон төрлийн тавилттай даалгавруудыг ажиллах боломжтой. За мөн e-контент-ийг эдүү-ийн сайтаас та бүхэн цахим болон теле хичээлүүдийг үзэх бүрэн боломж байгаа. За мөн одоо шалгуулагчд маань яг эртний ерөнхий шалгалт өгөх үедээ юуг анхааруул зохилтой вэ гэвэл за өмнөх одоо зөвлөмжлөөр гарсанчлан даалгаврын өглөө сайтар уншиж ойлгосны үндсэн дээр гүйцэтгэх нь чухал.
За үүнтэй холбоотойгоор цагийн менежмент дээр бас хяналт тавих хэрэгтэй. Яагаад гэвэл бид бол 40 даалгаврыг бол 100 минутын хугацаанд гүйцэтгэн. Тэгэхээр нэг даалгавраа бодлогын өгөгдлөө гүйцэд ойлгоогүй бол бас цаг алдах магадлал байгаа учраас энэ дээр бол та бүхэн маань анхаараарай. За ингээд эсдэрх шалтыг одоо өгч байгаа нийт шалгуулагч та бүхэндээ амжилт хүсье. Хорио цайр удахгүй тавигдана гэдэгт итгэлтэй байна. Хаврын шалгалт болдгоороо болно. Шалгалтаа амжилттай өгөхийн тулд цахим сургалтандаа зайлшгүй хамрагдах нь чухал. Энэ бол таны өөрийнхөө өмнө хүлээсэн үүрэг юм шүү. Цахим сургалтандаа заавал хамрагдаарай. Оюутнуудаа цагтай уралдаа цахимаар суралцъя. Бүгд найрамдах Хятад ард улсын Хувай мужийн Ухаан хотод энэ сарын 2-нд шалтгаан нь тодорхойгүй уушгины хадгалгаа өвчний үүсгэгч нь шинэ төрлийн коронавирус буюу детемт вирусын 7 дахь төрөл хэмээн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдгдсэн. Детемт вирусын халдварын үед ханиах найтайх үед агаараар болон ойрын хавтлаар дамждаг тул та бүхэн олон нийтийн газраар явахгүй байх, амны хаалт маскыг тогтмол хэрэглэх, мөн гар ариутгах зориултын шингэнийг хэрэглэх, өдөрт гараа тогтмол савандаж угаах зэрэг эрүүл ахуйн дэглэмүүдийг баримтснаар өөрийгөө болон хайртай хүмүүсээ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх боломжтой. Вирусын халдварын үед нус гоожих, халуурах, хоолой өвдөх, ханиадгах, цээжээр өвдөх зэрэг шинж тэмдэг илрүүл яаралтай мэрэгжлийн эмчит хандахыг зөвлөж байна. Коронавирусын халдвартай холбоотой үнэн зөв албаны их сурвалжтай мэдээллийг SB News болон их эмч нэвтрүүлгээр хүлээн авч үзээрэй. Эрүүл амьдралын зөв хэм маяг дадал зуршил нь эрүүл амьдралын үндэс юм. Монгол улсын гавьяад жүжигчин Оптива алтан цэцэг. Зүүн нар унгах дуу хоолой. Зүрхэнд хоногших тансаг аялгаугаар хайрыг танд мэдрүүлээ. Таны бизнесийн амжилтын гүр. Ашиг орлогоо нэмэгдүүлэн цаг заваа хэмнэх боломж. Ашигтай мэдээллийг цаг тухайд нь хэрэгтэй хүндэн. Хамтран ажиллах, бизнесээ сурталчлах, бусдад түгээх, мэдээлэх боломжуудыг нэгд ороос. Энэ бол Бизнес Тайм нэвтрүүлэг. Би санаж байна. Дисэнка дээр чинь шүний саранд романтикэлдэг байлаа. Тэр бол зүгээр цаанаасаа нэг хөөх мончин бам нүүсэн бол ингэхгүй дэч гэдэг юм уу те бүр яг тэр ингэж гарч ирдэг байхгүй. Тэр нь бол бүр яг тэр хүний нөө агуу сэтгэл. Тэр бол бүр үнэхээр юм агуу. Тэрийг бол өстө хинтж байхгүй тийм сэтгэл байдаг. Тийм гой ноён нуруутай те бүр яг хүний гой хань түшиг болдог хүн. Аваа хасалтайгаа үнэхээр гоё харагддаг шүү. Миний австаа гоё залуу шүү гэл ингээд нэг юм айгүй тийм байдаг. Хүүгээсээ тийм үг сонсчонгод бид нар чинь бүр илүү ингээд дэ хүүхдийн төлөө юу хийж болох вэ гэл айгүй өөрсдөө дайчилж байгаа шүү. Манай ингээд шилжиж ирээд нэг өдөр яг болж байхад тэр өдөр нь бид нар нэг хичээлдээ цуг суучаад маргааш нь би шилжиж авцсан өөр сургууль. Тэр цагаас хойш би энийга ер нь бол мэдтэй устай явсан. Тэнэг залэг тэр үед ингээд суухаа мэдсэн бол тий. Эхлэх хэвчээс байхгүй юу? Тий. Би нэг Монгол дээр элдөнгөж гараад бараг амарчтай танилцсан. Миний анхны бараг тэр зүүн танилцсан анхны монгол хүн гэж. Яасан өөрөө охин бэ гэснээр нэг найзтайгаа танилцуулж байсан гэж би л бодсон байхгүй. Зүгээр л тийм бодол төрж орж ирж байгаа. Мэдээж миний хажууд миний хань өвдөж зовоол юм уу сэтгэлээр ингээд унчаалах юм бол надад айгүй хэцүү. Би энэ хүнийг инээж байгаасаа энэ хүнийг тийм эрүүл байгаасаа би тэгж л боддог.
нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Боловсролтой, зөв хандлагатай, хүмүүжилтэй иргэн бол манай улсын хөгжлийн бол чухал түлхүүр мөн. Аялал жуулчлалын салбарыг маш цөөхөөр хэлье гэх юм бол энэ бол экспортын салбар л да. Хятад чинь дэлхий дээр хятадын жуулчдыг авах гэж одоо өрсөлдөж штэ улс орнууд. Дэлхийд дахинд 1.3 тэрбум хүн аялж байна. Нэг нүр цаастай одоо сангийн яам маань 14 тэрбум төгрөгийн авлагатай гэд сууж байгаа. Одоо 14 тэрбум төгрөгийн юм дээр нэг л хуудас байна гэдэг чинь одоо бол арай л дэндүү байна л та. Гэтэл энийг шийдэх хуулийн төслийг тэр Захиргааны ерөнхий хуулийн төсөлд цуг өргөн барихад батлааг аваад үлдсэн байгаа байхгүй. Улс төр хийж попордог байдлаа улс төрчд нь танаад мэрэгжлийн хүмүүс нь жоохон ажиллах боломж олгоод ирэх юм бол улс орныхоо төлөө ингээд бодит ажил хийгээсэй гэж одоо энэ эрх баригчид засгийн газар холбогдох хүмүүс ер нь улс төрчдийг бас дартам хүлээж байна да. Монгол гадаадын банк хоёрхан улс биш үү? Нэг нь Монгол, нөгөөх нь Хойд Солонгос. Яг хийх ёстой үн хийхээгээ хийгээд яг тэгээд түүнийх ард яалгавь алин ч гэсэн нэг үүрдэг байх ёстой нэг тийм зарчим бас их дутагдaltaй юм шиг санагддаг л наа. Шинэ технологи, инновац тийм ээ. Сүүр аж үйлдвэрийн салбар хөгжүүлэх арга зүйн боломж байна л да. Тэгэхээр энэ Монголын төрөл бид нар нэг жоохон хөгжлийн төр болох хэрэгтэй байгаа юм л да. Хүн амын бүтэц өөрчлөгдөж байна. Энэ нөгөө нийгмийн даатгалыг чинь тогтолцоо болохгүй байна. Энэ чинь ингээ алдагдал үүрээд байна. Тийм үү? Жи хоцрогдоод байна. Жил болгон 500 тэрбум тэр нэмэгдээд байна. Тийм үү? Манай улсын боглоо амраа явчихдаг. Хүн байхгүй болчихдог. Ингээд болохгүй. Тэгэхээр одоо энэ реформ гэдэг зүйлийг ерөөсөө өнөө маргааш өдөр шөнөгүй сууж агаад энэ шийдлийг боловсруулад гаргаад реформ хийх. Энд тийшээ орж болохгүй. Чи чинь маний юм биш үсттэй босаална. Би чамайг хүсэж байгаа чи мэднэ. Шөнө болгон сонсогддог үсттэй. Чимээгүй. Сайн бай. Би зэвсэггүй найтав. Энэ яаж гисэн? Би яагаад ч хөөе. Чи энийг яаж гисэн? Би тэрнийг аварсан юм. Наадхыг чинь өөрчилж болохгүй. Ихтэй 84-нд сүүлийн хугацаа биднийг ингэж хягаж байна л да. Номгон далайн төвийн сүүлийн үеийн төвшин. Чиний ажил бол төлөвлөх, харин минийх бол амьдрал дээр хийх. Тийм ээ 84-нд.